Добрый день. Меня зовут Өдрийн мэнд. Намайг Залууцки Ян гэдэг. Би Основа компани ерөнхий захирлын орлогч. Манай компани урах сураалтын өмнөх үед хэрэглэх янтууд наалдамхай бодисыг үйлдвэрлэдэг. Энэхүү бүтээгдэхүүн нь 96% байгалийн гаралтай бөгөөд Европын болон Сибирийн нарсан модны давирхаанаас гаргаж авсан органик нэгдлүүдээс бүрддэг. Бид 12 гаруй жилийн турш чанарын стандартуудаа тууштай баримталж ирсэн тул бүтээгдэхүүнийхээ чанарт бүрэн итгэлтэй байдаг. Манай наалдамхай бодис нь урах сураалтын өмнө шар буурцаг, бандвэ, сэвэг, зарам, мөн канола буюу рапс зэрэг амархан асгардаг буурцагт болон тосны ургамлуудын буурцаг задарч үр асгарахаас сэргийлэх зориулалттай. Тариаланчдын жил бүр бордоо ургамал хамгааллын бодис, пестицид, техник хэрэгсэл, түлш шахуурга болон ажиллах хүчинд гаргадаг асар их хөрөнгө оруулалт нь ургац сураалтын тохиромжгүй цаг агаар хуурай ажилтны улмаас салхинд хийсэж үр дүнгүй зардал болох эрсдэлтэй. Монгол улсын тариаланчид эрс тэс уур амьсгалтай бүс нутгийн газар тариалангийн нөхцөлд үйл ажиллагаа явуулж байгаа нь ийм хаягдал гарах асар их магадлалтай. Чухамхүү эдгээр бэрхшээл асуудлыг шийдвэрлэхийн тулд л манайх энэхүү бүтээгдэхүүний найрлагыг боловсруулан үйлдвэрлэсэн юм аа. Бид тариаланчдад тулгардаг асуудлыг онолын төвшөнд биш, практик туршилгаараа сайн мэдэж байгаа. Учир нь манай толгой компани нь Оросын холбооны улсын шар буурцгийн хамгийн том тариаланг эзэмшдэг. Бид 200 мянга гаруй гектар эдэлбэр газартай бөгөөд голчлон шар буурцаг тариалдаг. Шар буурцаг нь бусад буурцаг ургамлын адил хураалтын өмнө буурцаг нь задарч асгарах эрсдэл өндөртэй. Иймд өөрсдөд тулгарсан бодит асуудал хэрэгцээ шаардлагад үндэслэн манай компани байгуулагдсан бөгөөд өнөөдөр Янтол бүтээгдэхүүнийг амжилттай үйлдвэрлэн зах зээлд нийлүүлж байна. Анхаарал тавьсанд баярлалаа. Спасибо за внимание.